За үзэгчдээ хашхираан шоу үргэлжлэн өрч байна. Тэгэхээр залуучууд маань яг одоо компани менежерүүдтэй уулзаж байна. Мэдээж менежерүүд бол бүтээгдэхүүний тухай мэдээлэл, за зөвлөгөөнүүдийг бол багийн гишүүдэд бол өгөх ёстой. Тэгээ залуучууд маань менежерүүдийн өгсөн зөвлөгөөний дагуу рекламыг одоо чанартай хийж гүйцэтгэх ёстой байгаа. Мэдээж гүйцэтгэлж байгаа одоо багийн гишүүд бас мэдээж одоо хийлгэж байгаа компаниуд бол хоорондоо маш их харилцан шүтэлцээтэй ажиллаж явж реклам гоё болно гэдэгт бол эргэлзэхгүй байна. Тэгээ залуучуудад амжилт хүсье. Нэвтрүүлэг үргэлжилж байна. Нэвтрүүлгийн хамтрагч маркетингийн мэрэгжлийн зөвлөх Vision Group. Чигсэн ба тий хүүхэд тий залуучууд өсвөр үеийнхэн тэгэл ерөөсө бүхэл Монголын бүхэл одоо тий насны бүхэл төрлийн бүх хүмүүс хэрэглээнд нийцүүлсэн гэж байгаа байхгүй тий энэ домог байгаа. Шунхал анчны тухай нууцлаг домог өнөртнээс өдгөө хүртэл нутгийн ардын амнаас амьд амчин яригдсаар өдгөө хүрчээ. Харин эртний сударт хожмын өдөр дөрмүүлийн дундаас ангаах үлдэсгүй аршаан ус оргилон гарч өргөн түмэнд их буян болно хэмээн өгүүлжээ. Харин өнөөдөр домог нэгэнтээ биелэн олжээ. Шинжлэгдсэн шин савлгаатай хужиртын шин домог үргэж ирсээр. Нэгд бол бүтээгдэхүүний өөрийнх нь чанар. За чанарын талаар бид сая нэлээд ярьлаа шүү дээ. За хоёрт бол яг нөгөө хужирт үйлдвэрлээд тэнцэн савлагдж ирж байгаа гэдэг юм нөгөө нэг өртөг зардал нь бол маш их гардаг байхгүй юу? Оргилон гэдэг маань өөрөө тэр нөгөө юу агуулсан байгаа даа шүү дээ. С2 буюу тийм газтай ус гэдэг маань бас нэг хүний биед ямар ач тустай юм бэ. Ач тустаас гадна та хэд нэг гоё тийм бүтээгдэхүүнийх нь өөрийнх нь нэг юм хэлбэр загвар дээрээс нь зорилт нөгөө хүмүүс хүрж байгаа хүмүүстэй тий чигсэн гоё өрөмц юм гаргал. Тэгээ шилэн савлгаатай маань 3 төр байгаа тий. Натурал, оргилон, цангистай буюу жимсний амттай гэсэн 3 төр байгаа. Шинжлэгдсэн шин савлгаатай хужирт. Монголын номер 1 байгалийн эрдэс тус хужирт. Хамгийн гол нь эрдэс байгалийн тэр одоо яг тэр нэг юм гоё их булагтай одоо нөгөө эрүүл тэр эрдэс байгалийн эрдэсүүдийг ер нь алдаагүй нэмэлт эрдэсчүүлсэн гэдэг аягүй олон бүтээгдэхүүн байна. Тэр тэрийг нь ялгаж өгмөр байна. Яг одоо энэ тэмцээн одоо энэ реалити шоу зохиосон хүмүүс нь ч тэр угаасаа ямар нэгэн тийм чиглэл өгөхгүй яг бүтээгдэхүүнийхээ онцлог давуу тал юмнуудыг хэллээ бус зүйлүүдийг та нарт өөрсдөнд нь үлдээж байгаа гэж би хараад байгаа шүү дээ. Монгол улсаас анхудаага олон улсын шагналыг хүртсэн. Олон улсад төлөөлөмжөрөгдөж байгаа ийм зүйл, ийм одоо бүтээгдэхүүн байгаа. Тэр зүгээр нэг энгийнтэй нэг ямар нэгэн машин гарч байгаа биш. Энд чинь өөрөө Монголд төлөөлөмжөрөгдөд тэгтээ олон улсад дэлхийд төлөөлөмжөрөгдөж одоо нэг олон улсын шагналаас одоо медаль авсан ийм ус байгаа шүү. Яг Jam хужирт компани бол нийгмийн хариуцлагатай, нийгмийн сайн сайхны төлөө одоо жил болгон одоо уламжлал болгон гэх юм уу тий уламжлал болцсон байгаа бүр яг нэг төгрөгийн аян маань. Тэр энэ хүрээнд бол аягүй олон арга хэмжээ хийгээд ирсэн. Юм бүхэн нэгээс хэлдэг шиг миний цуглуулагч нэг төгрөгөөр хэлсэн. Хүсэл мөрөдлөө биелүүлэхэд нэг төгрөгч багтдаг гэдгийг би ойлгосон. Хашхираан найзуудаа гол усан харилцгаая. Эко хөгжимжигч Эко брэнд хожирт байгалийн эрдэс тус. Нэвтрүүлгийн ивент этгэгч Монгол хүн бүр эрүүл байг хожирт байгалийн эрдэс тус. Эрүүл чанартай мах бүтээгдэхүүн үйлдвэрлэгч үндэсний үйлдвэр амт чанарын дээд хан хүнс импекс. Аз жаргал хаана уршдаг вэ? Гэр бүлийн баяр баясгалан инээд хөр.
Нэг их хувиршгүй чин сэтгэл ариун хайр. Урам зоригоор хөглөгдсөн хүсэл мөрөөдөл. Аз жаргал түүн дотор оршдог. Хужирт майглын эрдэс тус. Монгол хүн бүр эрүүл байг. Төгсөн шүү. Сайн байна. Сайн. Тэрнээс нэг Юу? биевч явъя. Траст авъя. Гондомо. Өнгөтэй, үнэртэй, товруутай, гэрэлтэй. Хамаагүй яхаа. Тэрнээс нэг авъя л да. Яг та нарт зориулагдсан, шинжлэгдэж ирсэн шин траст. Баяр хүргээ та манай 9999 трастыг хөтлөг амтлаас та манай нэвтрүүлгийн алтан боллоо. Баяр хүргээ. Бүтэн жилийн траст хэрэглээд танд бэлгэлж байна. Манай нэвтрүүлэг нь Монгол орнд даяар шууд татагдж байгаа учраас мөн Twitter, Facebook-оор шууд явж байгаа учраас энэ залуу одоо бүгдээрээ шеэрлцгээе. Ингээд траст дотнод цаг төрөл Эристопсын улсын байгууллагаас зарцээ траст. За 8 багийн гишүүд маань бүгдээрээ зураг авалтандаа орсоод эд дундаа ажил явж байна. Тэгэхээр удахгүй дараагийн дугаар дээр бол эдгээр 8 багийн одоо 8 реклам зар сурталчилгааг одоо 5 шүүгч мэ шүүж цаашдаа явах уугүй юу гэж шийдэх хэрэгтэй байгаа. Тэгээд шүүгчнэрээ бас та бүхэндээ эргээдийг сануулъя гэж бодлоо. Тэгээд манай 5 шүүгчдийн бүрэлдэхүүнд найруулагч тулга, за мөн бүжиг дэглээч инх гэрэл, за мөн одоо маркетингийн зөвлөх инх бат, зөвлөх оюун жаргал, за мөн зурагчин одоо цацралт нар манай нийт тэмцээнийг бол ерөнхийдөө шүүх хэрэгтэй байгаа. За тэгээд нэвтрүүлэг маань бол та бүхэндээ өдөр болгон цаг алдахгүй одоо нэвтрүүлгийг бол үзүүлж байгаа. Одоо цаг дуусахад бол тун ойрхон болсон байгаа. Залуучууд маань маш шургуу ажиллаж байгаа. Та бүхэн маань нэвтрүүлэгтээ хамт байгаарай. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч гэртээ байгаа мэт тав тух UB Suites зочид будал. Тэмцээнд Алтан сүх буюу манай Аги гээд найруулагчтайгаа хамтарч байгаа. Би хуваараа ер нь уран бүтээл хийдэг. Чөлөөт уран бүтээлч маягтай. Тий. Тэгээд манай Алтан сүх намайг ийм тэмцээн хашхираан гэдэг ийм реалити шоу байна. Хамтарч нэг бүтээл хийж үзье. 72 цагийн дотор гээд надад их сонирхолтой санагдсан. Тэгээд реклам тэр дундаа реклам бол одоо л нэг тийм амар тийм коммершил болцгооцсон арай өөр юм хий гэж ярьсан. Тэгээд энэ хүү тэмцээнд оролцож байгаа. Ямар ч байсан л их гоё санагдаж байна. Тэгээд ийм гоё шоунд орж байгаад бас баяртай байна. Зохион байгуулж байгаа хүмүүстээ бас талархлыг төвшүүлье. Эхний даалгаврыг манай нөгөө найруулагч Алтан сүх суглаагаа суулсан хаан хүн симпгсийн сонгосон. Тэгээд энэ буудалдаа хурж ирсэн чинь бас нөгөө нэг хөрөгчин дотор баахан тийм хаан хүн симпгсийн одоо хям энтер байсан. Тэгээд одоо ус мус гэл тэгэн гол биднээс бас бодж л байсан л та. За ямар ч байсан эднүүсээс бол орхол юм байна. Биднээс хийлгэж байгаа рекламанд орох бах. Магадгүй бас бүр энэ буудлыг ч бүр рекламдаж магадгүй бах гэж бодсон биднээс. Тэгээд өнөөдөр анхны даалгавраа аваад ямар ч байсан хаан симпгсийн менежертэй нуулцсан. Тэгээд за инхээр болсон тэгэхээр болсон гэж биднээс ярилцсан. Тэгээд тэр нь бол яг одоо яг энэ нэвтрүүлгийн дараа яг биднээс хийсэн рекламыг цацагдаад тэгээд та бүхэн үзэх байлгүй. Тэгээд ямар ч байсан л
арай л өөр юм хийж байгаа тий. Зургандаа бол одоо өнөөдөр шөндөө багтаагаал гарах бах биднээс ямар ч өс өнөөдөр бүх жижиг хэрэглэл одоо зурганд орох юу гэдэг дээ бүгдийг биднээс бэлдээд базаагаад ямар ч байсан бүх юма болгоцсон. Жинта HASHHIRAAN гэдэг энэ реалити шоунд оролцож байгаа бусад 7 багта бүгдэнд нь сайхан амжилт хүсье. Тэгээд танаас нэгт бай, хоёрт бай, хэд ч орсон танаас бүгдээрээ хийж чадж байгаа. Заавал тийм өршөлдөгч гэдэг утгаараа бол биш. Тэр ямар ч байсан л чи юм хийж чаддаг гэдгийг л харуулах хэрэгтэй гэж бодож чинь. Тэгээ бүгдэнд нь амжилт хүсье. HASHHIRAAN шоуны үргэлжлэл тав хүндээ Mongun Agency дээр бол хурж байна. Хаус импксийн бас менежер яг одоо бас зураг авалтын үйл явцтай танилцъя гэсэн байна. За ингээ бүгд хамтдаа оръё. Ерөнхийдөө бол манай хорон багийнхан бол бас жүжигсэн тоглолтоос илүү яг бүтээгдэхүүний бас яг давуу тал буюу хийж байгаа үйл явцтай илүү танилцъя гэсэн байгаа. За сайн бацгаана уу. Тэгэл ажил хэр хангаж байна да. За гарч заамах шүү те. Одоо телефон хийж байгаа процессыг үзүүлж байгаа юм уу те? Тий, яг гоо. Энэ бас яг реклам хийхээс өмнө бол бид хүн ярьжсэн л да. Энэ рекламыг бол яг нэг амт чанар мэдээж энэ бол хүнсний бүтээгдэхүүн тодорхой хэмжээгээр хүмүүст бол амт чанараар ялгагдах тиймэрхүү давуу талыг үзүүлэхэд бол одоо амт чанар одоо яаж одоо хүмүүст бол одоо бэлэн бүтээгдэхүүн зөвхөн хямралтгүй бэлэн бүтээгдэхүүн маань өөрөө одоо юу гэдэг жоо хүмүүс чанар муутай хийгддэг гэсэн тийм их ойлголтууд байгаа гэдэг чинь сөрөг ойлголтууд байдаг. Тэгвэл энэ сөрөг ойлголтыг одоо нэг арай эсрэгээр нь жоо иргэдээ тэр амт чанарыг илүү үзүүлэх гэсэн нэг тиймэрхүү байдлаар ихэд манай реклам маань одоо хийгдэж байна. За тэгэхээр нэвтрүүлгийн дундуур бол бас хаан хүнс импкс хаан хүнс гэсэн бас хоёр одоо жишээ нь компани байдаг. Тэгээ манай нэвтрүүлэгт бол хамтран ажиллаж байгаа байгууллага мэдээж хаан хүнс импкс байгаа. Тэгээд хаан импкс зөвхөн хям үйлдвэрлэлд махан бүтээгдэхүүн буюу хям үйлдвэрлэлт юм эсвэл өөр зүйлс байна уу? Ер нь цаашдаа үйлдвэрлэлсэн зорилт тавьсан ажил юу вэ? Ерөнхийдөө болохоор манайх хямны үйлдвэр. Тэгтээ бол энэ жил нөгөө махны үйлдвэр, мах боловсруулах үйлдвэр ашиглалтанд оруулсан гэж ярьж байсан. Тэгэхээр бас түүхийн махан бүтээгдэхүүнүүдийг гаргаж хэрэгжиж төрөх зорилттой байгаа юм жил. Тэгэхээр одоо ер нь цаашдаа тэгээд одоо махаар бүтэж болох бүхэл зүйлийг ер нь л бараг үйлдвэрлээд эхлэх нь шүү дээ. Тэгэхээр яг хуу махаар одоо юу хийж болдгоо тэр алганыг л хийнэ гэсэн үг. За тэгэхээр би бас нэвтрүүлгийн дундуур хэлжсэн. Манай нэвтрүүлгийг бас ивент гэж байгаа хаан ус импксийн хамт олон бас байрлаж одоо UB-с зочдод байрлаж байгаа бүх одоо залуучуудын багийн гишүүдийн өрөөнд бол хөрөгчийг дүүртэл одоо ийм сайхан бүтээгдэхүүнийг бас бид бүхний хөрөгчийг дүүргэж өгч одоо сайхан ам чанартай бүтээгдэхүүнээр бид бүхнийг бас ингэж ивент гэж чадсан маш их баярлж байгаа гэдэг бас энэ дэшмд хэлье. За баярлалаа. За тэгээд тийм танаа одоо хамт олноос жишээ нь одоо яг хүсэж байгаа зүйлсийг яг хоёр багийнхан бол яг хийж өгч чадж байгаа. Өнөөдөр мэдээж уулзалтуудаа нэлээд сайн хийсэн баг тийм ээ. За хорон багийнхан болохоор ерөнхийдөө реклама нууцлж байгаа. Тэгээ гівгинт одоо гаргаж ирээд сюрприз барьна гэсэн байх шиг байна. Болоод багийнхан болохоор зохиолоо ярьсан, бид нар санаагаа хэлсэн. Гэхдээ тэр хүмүүсийн санаа одоо нэгэнт л энд өрсөлдөөнд нэвтрүүлэг учраас өөрсдөө энэ багаа дийлэн ялна гэсэн байдлаар хандж байгаа бах тийм болохоор бид нар бас яг тэрэнд нь шууд нөлөөлөхүүц одоо тийм санаа хэлж чадахгүй л байна л да. Энэ удаагийн яг энэ рекламд яг энэ шоунд тохирсон ганц юм юу гэхээр яг эднийх одоо нэг юм гранд гэдэг нэг нэрийн бүтээгдэхүүн бусд коллекцээс илүү ийм сетээр нэг юм гранд гэдэг нэг юм шинэ юу гарч байгаа юм. Брэнд гарч байгаа. За тэгэхээр би бол ерөнхийдөө танаа хорон багийн даалгаврыг бол ерөнхийдөө ойлгочлоо. Тэгээд ер нь хямыг бол хүмүүс одоо их бохир муу одоо махаар хийдэг гэдэг ийм буруу ойлголтыг үндсээр нь өөрчилж одоо яаж бүтдэг вэ гэдэг талаас нь хийж байгаа юм тий. За ингээд ерөнхийдөө хорон багийнхан бол эрчимтэй ажиллаж байгаа юм байна. Тэгээд танаа багийн хамт олонд амжилт хүсье. Нэвтрүүлгийн ивент этгэгч Монголын амтыг дэлхийд хаан хүнс импекс.
хайрцагнаас гар багийн гишүүн бэлэг сайхан байна. Ер нь бол бэлгээ гэж дууддаг. Манай баг ерөөхдөө BFC гээд олон улсын тээвэрлэлтийн компани сонгож авсан. Ерөөхдөө өнөөдөр өдөржингөө судалт хийлээ багаар айгүй олон ярилцлаа. Ярилцсны үндсэн дээр бол бас нэг айгүй сайхан санаа олсон байгаа. Тэрийг одоо тийг хэрэгжүүл ямар ч амар нууц ярнэлхэ тий. Ерөөхдөө бол бас нэг хайрцагнаас гард сэтгсэн маягийн жоохон тийм дотор жоохон дип. Бүх юм студ дотор авах гэж байгаа. Тэгээд захиралтай нь ярьсан ерөөхдөө нэг хэдэм дээр тусалцаа болох. Тэрийг ер нь ерөөхдөө бол жоохон нууцаар нь байлаа тий. Манай багийнх ерөөхдөө бол 72 цагт хангалттай хэмжээ гэж бодож байгаа. Өнөөдөр санаагаа тий. Маргааш дүрсээ авчих байх. Тэгээд ерөөхдөө оройдоо эдитэн дээр суун. Тэгээд өдрийн цагаар ерөөхдөө бэлэн болгож өгөх гэсэн найдвартай байна. Бус багийнханд бол айгүй их амжилт өгсөн. Суралцах зүйл айгүй их байгаа. Тэгээд одоо яг юу болохын сайн мэдэхгүй байна. Би амар төсөөрсөн байна. Яг ихний шатыг тий. Яг бүгднийх нь уран бүтээлийг харж байгаа л айгүй гоё шийдэл төрөндөө. Одоо би ерөөхдөө өөрөө бүжгэлдэг, хаяа модель хийдэг. Тэгээд бас edit график дээрс суудаг байхгүй юу. Гэтэ ерөөхдөө түлхүү бүжгээ ингээ анхаараа авчтیں۔ Тэгээд бүжиг дээр л юу нь суурилсан тий. Одоо яг сурахгүй байгаа хөрөөгөө. Гэтэ энэ гадагшаа явах бодолтой. Арман чи нэг цэгэр болов. Тэгвэл амар логик. Энэ цэгэр цэгэр. Яг энэ саран ингэж явж байгаа юм чи. За энийг энэ цэгэр. Тэг. Тэгэл бол. За ингэ сайн байцгаана уу? Хайрцагнаас гар баг байна. Тэгэд манайх олон улсын тээвэрлэл сурчлалын BFC гэдэг юуг сонгоцсон. Компаниг сонгоцсон. Тэгээд тэрнтэй холбогдолтой мэд юуг ингээд рекламыг хийхээр болсон. Тэгээд ингээд зураг авалтанд ороод ерөнхийдөө ингээд хүмүүсээ будаад ингээд эхэлсэн байна. Тээврийн компани гэхээр ингээд хүмүүс будаад ингээд явж байгаа хэрэг сонир санагдана. Тэгээд удахгүй энэ одоо бүтээлийг минь та бүхэн хүлээж авч үзээрэй. Өнөө шөндөө зураг авалтаа дуусгаад магаашнаас монтажа хийгээд ерөнхийдөө барыг бэлэн болно гэж бодож байгаа. Яг студиэрээ зугаа авахад гэсэн чинь тогн тасарсан, тогны хязгаарлалт хийсэн. Тэгээ бараг 5-6 цаг алдаад студид хүлээцтэй. Тийм болохоор жоохон нэг тэгтээ явах гэдэг. Залуу хүмүүс нь хурдтай хүчтэй жоохон ойроо хасаад хийгээ бүтээж нөхаа гэж найдаж байна. Энэ будж байгаа хүмүүс маань ер нь 5 хүн байгаа. 6 хүн байгаа. 6 хүнээс ингээд тусдаа ингээд би миний будж байгаа хүн болохоор ингээд Америк хүн манай багийн бэлгээ байгаа. Бэлгээ ингээд Америк далбаг ингэж биендээ шингээж бичлэгэнд гарах хэрэгтэй юм аа. Гэрана хэрэг. Нэвтрүүлгийн ивент итгэгч бид тээврээрээ тэрүүн игнэнд алхана. BFC Logistic. Болоод фильмс багийнхан хаан хүн симпс гэсэн компаниг суулсан байна. За тэгээ рекламын үйл явц маань ямар хөө шатанд авч байна. За одоо бол зохиол бүрэн гарцсан. Тэгээ өнөөдөр өглөө багийнхантайгаа явж зураг авалт их газраар үзээд тэнд туслах оролцох хүмүүстэй холбоо ороод тэгээ би одоо энэ хөгжмийн сонголт 30 секундын реклам гэсэн 30 секундэд тааруулаад хөгжмөө ямар байдалтай яаж байх вэ гэдгийг өрөөд суучин дээр. За танай өрсөлдөгч баг хорон баг гэж байгаа. Та нарыг бол ерөнхийдөө ямар хөө чиглэлээр уран бүтээл хийдэг одоо студийг судалсан. Танах ер нь өрсөлдөгч баг яг ямар хөө хүмүүс байгааг судалсан уу? За сайн мэдэхгүй. Ер нь сайн судлаагүй. Тэгээ харжлаа. За өнөөдөр House Impix-ийн Grand Quality
хүрээд рекламныхын зураг авалтын бараг 60% болоод аваад дууссан байна. Энэ наадлаа авсан. Ийш. Тэр өсөлтөд авсан. Захаа. Ахад юу? За яг одоо бид хоёр хонхорт ирсэн. Зураг авалтаа хийгээд дууссан. Их тус боллоо. Их бас морьтой явлаа. Тэгээд зураг авалт одоо цааш үргэлжлэнэ. Хот руу ороод орой хүртэл зураг авалт хийгээд бусад багууд үзэж байгаа бол ханаас амжилт хүсье. Босноо. На. Бисноо. Явна. Нэвтрүүлгийн ивент этгэгч Монголын амтыг дэлхийд хаан хүнс импекс. Эрүүл чанартай мах бүтээгдэхүүн үйлдвэрлэгч үндэсний үйлдвэр амт чанарын дээд хаан хүнс импекс. Аз жаргал хаан уршдаг вэ? Гэр бүлийн баяр баясгалан инээд хөр. Нэг их хувиршгүй чин сэтгэл ариун хайр. Урам зоригоор хөглөгдсөн хүсэл мөрөөдөл. Аз жаргал түүн дотор оршдог. Хужирт майглын эрдэс тус. Монгол хүн бүр эрүүл байг. Нөө төгсөн шүү. Сайн байна. Сайн. Тэрнээс нэг юу? Биевч. Траст тавья. Гомдомо. Өнгөтэй, үнэртэй, товруутай, гэрэлтэй. Хамаагүй яхаа. Тэрнээс нэгийг авъя л да. Яг та нарт зориулагдсан, шинжлэгдэж ирсэн шин траст. Баяр баяргаа та манай 9999 трастыг хөтлөг амснаас та манай нэвтрүүлгийн алтан боллоо. Баяр. Бүтэн жилийн траст хэрэглээд танд бэлгэлж байна. Манай нэвтрүүлэг Монгол орнд даяар шууд засагдж байгаа учраас мөн Twitter, Facebook-оор шууд явж байгаа учраас энэ залуу одоо бүгдээрээ шеэрлцгээе. Ингээд траст дотнод цаг төрөл Эристопсын улсын байгууллагаас зарцээ траст. Бекри таарсан олон улсын сүлжээ бекри. Тийм Франц. Нэг амар компани таарсан. Манайх ихэвчлэн сошиал фэйсбүүкээр нэг хэдэр реклам хийж үзчихсэн. Тэгээ бидний реклам болохоор хамгийн бага хугацаатай нь бол нэг минут 30 секунд байсан. Тэгээ энэ удаагийн одоо юм зурагтаар ер нь ийм рекламны хугацаа болохоор 30 секундын реклам хийх бидэрт даалгавар өгсөн байгаа. Тэгээ бидэрт минут 30 секундын амжуулалт дээр зохиолоо одоо 30 руу шахах нэхэр бидэрт айгу хэцүү. Асуудал тулгарсан. Асуудлаа дуусахгүй нэ. Гэхдээ яг бид нар 30 секундын амжилт хийчихнэ. Хөөх юм гаргачих. Тэгээ бид нар зохиолол ярилцсан. Нэг 2-3 зохиол гарсан. Тэгээ яг аль секундэд яаж тарах вэ ийхүү гэдэг өнөөрөө бүр сайн бодож жагаад маргааш өглөө аль зохиолоо сонгохоо шийднэ. Тэгээд маргааштай амжуул бичлэгээ хийн. Амжихгүй бол маргааш оройд байна. Бид нар шиг нэг амар компьютер нэг график хийдгүү хүмүүст бол айгүй их хугацаа. Бид чи ихэвчлэн санаа тэгээд зураг авалтан дээр удаан суух байх. Тэгээс компьютер ард нэг амар удаан суугаад байдгүй юм дөө. 72 цаг эхэлсэн одоо ингээд өрсөлдөөл эхлэв шүү дээ. Гоё шүү дээ хамгийн гол. Тэгээ хүн өрсөлдөж л гоё илүү сайжрах ш. Хүний шар махагч шиг хүний хор шарыг ухчихж л те айгүй гоё өрсөлдөөн гарна шүү дээ. Үзүү сайхан үз чинь үзэлцээ дийлэхгүй бол тэгэл харий тааж. Тийм үлээ. Зураг авалт хэр явж байна.
Зураг авалтаас явж байна бид нараас. Харин анх удаага одоо ийм яг 30 секундын реклам хийж байгаа болохоор бүр ингээ албаас реклам хийж байгаа болохоор хэцүү л. Тэг өдөр яг өөрсдийнхөө хэмжээнд бас хөөх юм хийнэ. Манай мөнхөшөн тэр энийг одоо оруулах болохгүй. Та нар чинь нэг давуу тал нь манайхан бол гаднаас нэг дандаа бус студиуд жүжигчд хөлсөж аваад л та тийм. Жүжигч тавал та нар тэр тал дээр нэг давуу талтай юм. Бид нар чи одоо зохиолоо өөрсдөө гаргаад өөрсдөө жүжиглээд өөрсдөө монтажлаад өөрсдөө хоцсон мөнгө авна шүү дээ. Ер нь бол тиймэрхүү. Тэгээд ер нь танахын чинь ганц аппарат нэг гэрэл мэрэл дутах талаар асуудал авч байна. Маа одоо нэг аппараттай, тэгээд нэг компьютертэй, тэгээд 3 хүнтэй л байна да одоо нэг адил. Хавуулаа. За ер нь бол 72 цаг дуусгаад маргааш 24 цаг баг үлдэж байна да. Тэгээд хэд хувьтай явж байна? Одоогийн байдлаар нэг 10 хувьтай явж байна да. Дөнгөж сая эхэлж байна. Яагаад ингэж бодоо? Өчтөр нөгөө нэг өөрсдийнхөө пэйжнийхаа бичлэгийг хийгээд байсан. Нөгөө үзэгчтэй бас хүндлэхгүй болохгүй шүү дээ. Аль амжуулан да залуу хүмүүс юм чаа. Гоё бий. Тэгээд эцсийн хамгийн гол нь үрдээ юм чинь дээ залуучууд амжилт хүсье. Баярлалаа. За зураг авалтанд амжилт хүсье. Маргааш яг хугацаа дуусгаад мэдээж бэлэн бүтээгдэд одоо болсон рекламыг бид хүнд харуулах хэрэгтэй тийм. Амжилт. Баярлалаа. Нэвтрүүлгийн ивент итгэгч өдөр болгон шин Toastless Jars French Style Bakery. За хашгирaan реалити шоу маань үргэлжлэн үрж байна. Тэгээд яг одоо артизан компани төлөөж хэмээх энэхүү ресторан одоо бейкерийн газар бид хөвөрлөж ирсэн байна. Тэгээд менежертэй уулзалж байна. Тэгээд мэдээж менежертэй уулзж байгаа юм чинь бас бидэрт бүтээгдэхүүнийхээ давуу талыг ч юм уу бүтээгдэхүүнтэй өдрөө танилцуулдаг хөө. За тийм. За манайх талах, торт, өдрийн хоол, тэгээд уух зүйл гэсэн ийм дөрвөн одоо бүтээгдэхүүн дөрвөн зүйлийг гаргадаг байгаа. Талх нь маань болохоор 100 гаруй төрлийн талхыг одоо бид өдөр болгон шинээр нь гаргаж ингэж хүмүүжлүүлэгчтэй хүргэдэг байгаа. За ингээд ямар амттай харагдаж байна. За эдгээр бүтээгдэхүүн бол бусад одоо бейкеринүүдэд байдгүй. Яг юугаараа илүү давуу талтай байт юм болоо. За манайх Солонгосын CJ группийн харьяа CJ Бүхүдвэ гэсэн газрын ингээд харьяа бейкери байгаа. Энэ бейкери маань Солонгосын хийдэг ч гэсэн Европ технологиг байр шивнэ талхнуудаа хийдэг. За талхнуудаас ингээд танилцуулах ер нь бол бусад бейкеринүүдэд байхгүй өрмөц тэгээд дээрэс нь эрүүл тэг өдөр болгон шинээр гарч ирдэг. Дүүшлэгчтэй одоо байнгын шинэ бүтээгдэхүүнийг халуунаар нь хүргэхийг ингээд хичээдэг байгаа. За энэ зарим бейкеринүүд энэ өдрийг харахад бүр урлагийн бүтээл харагдаад байна л да. Нэг бейкерин дээр одоо манай тоогооч нар гэх юм уу хэрэг цаг хугацааг зарцуулдаг юм бол одоо чинь энэ бейкерин дээр. Тийм. За энийг болохоор ер нь бол одоо тэргүүн гэж үүдэн штэ Монголоор. Яг тэргүүн шиг ингэж салдаг. Дээрэс нь одоо жимсээр ингэж химэлж гисэн өөрөө ингэж амт одоо тэр гурилтайгаа жимс нь холилдоод маш гоё амтыг бий болгодог байгаа. Одоо жишээ нь ананастай, энэ тортой Нэгээр арааны шүүс асарч шүү. Энэ юу банш шиг юм түүх юу болцсон байгаа юу? Энэ болцсон байгаа. Тийм үү. За эдгээр болохоор манайх одоо чихэрлэг бүтээл талхнуудыг гаргахаас гадна махан төрлийн одоо шууд ингээд одоо өдрийн хоолндоо идэх зориулттай талхнуудыг гаргадаг байгаа. Одоо энэ гэвэл одоо калцон дахианы махтай халуун ногоотой калцон байгаа. Энэ болохоор өхрийн махтай одоо калцон байгаа. За энэ дотроо ингээд зайцтай ингээд гадуураа ингээд гурилтай. Яг энэ хоёр махан төрлийн хүмүүс байгаа. За одоо жишээ нь энэ бүтээгдэхүүн бол их онцлог бүтээгдэхүүн байгаа. Энэ тунаа загастай, дээрэс нь хямтай, цээртэй, помидортой. Тэнгүүтээ энэ нь болохоор гүзээзгний варен орж ирсэн байгаа. Вау. Тэнгүүтээ одоо махтай ингээ гүзээзгний варен гэр айгу сонир сонсогдож байгаа. Тэгсэн хүртэл амт нь бол үнэхээр энэ яг ингээ цогцоод айгу гоё амттай. Тэгээ халааж. За үнэхээр гайхалтай. Тэгээ танахыг үйл ажиллагаагаа явуулаад хэр удаж байгаа вэ? 10 сарын 31-ний нээлт байсан. Тэгээд одоо ер нь маш олон үйлчлүүлэгч манайхыг мэддэг болсон. Банк хөрөлцөн ирж одоо үйлчлүүлдэг болсон. Энд зүгээр энэ чи мэдээж бас энэ албаа шиг байна л да. Энийг зүгээр энд идэхээс илүү гэрлүүгээ аваад явах боломжтой. Бид нар савлаад, удлаад өгдөг. Манайх болохоор ийм органик кремтэй торт үйлдвэрлэж гаргаж байгаа. Энэ нь болохоор сүүн кремтэй. Одоо жишээ нь ингээд тортыг ганц зүсэн мэдээл бэлуурд штэ. Тийм зүйл байхгүй. Одоо манай сүүн кремтэй юм цагаан тортнууд бол ерөөсөө ямар ч бэлуурхан байхгүй. Кремний кир одоо хүмүүс 3 зүсэн мэдээч бэлуурдгүй тийм маш тийм органик тортнууд байгаа. Яг десерт байгаа. Энэ бол манай хийсэн тортыг авах боломжтой. Дээрээс нь захиалгын торт, хурмын тортыг гаргасан байгаа. 4 давхар тортыг гаргасан байгаа. Энд бол бусад бейкери одоо торт идэх газруудаас кремээр ялгарх нь шүү дээ. Бэлууруулдгүй. Бусад тортнууд
орнуудын газраас илүү эрүүл тийм одоо калори багтай гэх юм уу тийм байдаг. За түлээжүүр хинхүү одоо бэкрийн газар маань бол бас зай их гой саруулах харагдаж байна л да. Энэ ашиглалтын талбайн талаар. За ер нь бол 150 хүн хүлээн авах чадaltaй. Дээрээс нэг VIP өрөөтэй. Тэгээд ер нь бол ингээд очиндоо ингээд бэкригээ идээд хоолоо идээд уух цуглаа уугаад суухад бол маш тийм тохилог дулаахан уур амьсгалтай амьсгалаар ингээд бүрдүүлж. Хамгийн нэг хоногийн өмнө 2 хоногийн өмнө л одоо тэмцээнд оролцох гэсэн мэдээд орой уулзсан штэ. За ингээ оролцохоор боллоо. Одоо ингээд маргааш нөгөө дөрий тизээ ингээд уулзсан гэдэг. Тэгээд нөгөө нэг өдөртөмжтөр хүнсний 5 компани гэж байсан. 5 компани л 6 компани л ирнэ гэдэг. Тэгэд л бид нэр яг анхны тэр оройн өдөр бас ганц 2 юм гадуур явж байгаа. Тэгээ орой уулзаад бид дөрүүлээ яг сууж байгаа ярьсан байхгүй. За юу ирэх магадaltaй вэ? За мэдээж Монгол хүнсний компани гэхээр за мэдээж нэг сүүс бүтээгдэхүүн байж магадгүй. За ус байдаг, ундаа байдаг. Тэгээд махан төрлийн бүтээгдэхүүн бай одоо хямд төрлийн байдаг. Тэгээд нэг нь юу гэж ямар ч 5 6 юм ингээд бид нэр барагцаалаа бодсон. Тэгээд бүгдэн дээр нь ингээд санаа хайж ярилцаж үзсэн. Бид нэр хяман дээр нилээ хидэд айгу хөөрхөн ингээд хоорондоо инээлдээд хөөрхөн санаанууд олж исэн байхгүй юу. Тэгээд ингээд сүү тарган дээр ч болоод, ундаан дээр ч болоод одоо гурилан бүтээгдэхүүн дээр бовдлохын дээр хүртэл олсон. Тэгсэн яг чи бид усыг ярьж хагаад энэ нэг олигтой санаа орж ирэхгүй одоо нэг гашлан ч гэдэг юм уу одоо хөлдөн ч гэдэг юм уу олигтой санаа орж ирэхгүйс байгаа. За гэдэг тэгсийг оргицсан байхгүй. Тэгсэн чи яг тэр нь тэгхээс тэгсэн юм шиг ус орж ирсэн. Яг бодсноос юу өөр байна вэ гэвэл их олон санаан дээр одоо санал зөрчилдсөн. Өнөөдрийн хувьд л их олон тэнэг санаанууд гарч ирсэн гоё ч юм уу муухай ч юм уу мэдэхгүй тэгэл хүн хүний нэг харах өнцөг ондоо байдаг болохоор их өөр тиймнүүд гарч ирсэн л дээ. Тэгээд тэгж байгаа сүүлд нэг санаа дээр тогтсон. Одоо л тоглоул нэг 2 хүн тоглуулах болсон. Тэгээд тэр 2 хүнийг хайх байдалтай л байна. Яг тоочны хүн дээрээ тогтож чадаагүй. Тэгээд бас нөгөө нэг бид нар чинь өөрсдийн гэсэн нэг яг юм 72 цагтай. Тэгэхээр нэг эхний 36 цагт нь мэдээж зураг авалтаа дуусгасан байх хэвээр. Тэгээ ойролцоогоор багцаагаар тийм ээ. Үлдсэн 36 цагт нь одоо монтажа гэ бодохоор энэ хугацаанд багтааж нөгөө хүнийгээ шахгаад нөгөө хүний ажлыг таарахгүй ч юм уу. Иймэрхүү байдлаас л одоогийн байдлаар хүнээ хайсаар л байна. Адилхан хужиртыг суулсан баг маань болохоор юу яасан юугаа цохол мохолол гаргацсан гэд тэгээ баг маргааш өглөөс зургандаа гарна маань гэ төр нэг тэгж явах шиг байна лээ. Манайх болохоор одоохондоо яг тийм тодорхой юм бол алга байна. Харахад бусад уснасаа их одоо арай үнэтэй байдэн штэ. Тэрний шалтгааныг би нэг айхтар анзаардаг ч мэддэг ч байсан. Тэгээд өнөөдөр бол суглаад бас их судалж үзсэн. Тэгээд бас тийм үнэтэй байх нь аргагүй байна л да. Яагаад гэвэл зүгээр нэг усыг цэвэршүүлээд савлаад зарж байгаа биш. Тэр хаа байсан 400 орчим километрийн цаанаас яг булгаас нь ингээд тэнцэнэ бүр одоо хотоос 400 км зайтай үйлдвэр байрлалт юм байлээ. Тэнцэнээс савлаад тэр хол замыг нааш нь туулж авчираад зарж ийн гэдэг бол бас яалч тэр үнцэн байх нь аргагүй юм шиг байна. Тэгээд өөрөө дээрэс нь хужирт ус маань маш олон төрлийн тийм хүний биед хэрэгтэй эрдэс бодисуудыг агуулдаг юм байна л. Одоо бол би яг цээж ирэгээд хэлж мэдэхгүй байна. Тэгээд ийм усыг л одоо сурталчилгаар рекламтаар болсон байна. Санаагаа л юу гэж ярих вэ? Тий одоо санаагаа өөрсдөө л ярьсан хэвээр байгаа. Тэгээд мэдээж нууц байж байгаад үдсэн илүү гоё ахын хиндэл гэж бодож байна. Нэг манай баг болон 4 хүнтэй тэгээд 3 4 гээд нэг жоохон анкет бүгэлтэн дээр жоохон үйл ойлголцол гарсан юм шиг байлаа. Тэгээд ирээд бид нэр арай өөрсдөө ч тэрийг мэдээгүй тийм жижиг өрөөнд орчлаа гэдгийг мэдээгүй. Өө сайхан бай гэдгсэн. Тэгсэн чинь ерөөд жижиг өрөөнд орсон байсан юм байна. Эхний шөндөө бол бид нэр нэг нь газар унтсан. Тий багийн ахлагч би өөрөө газар унтсан. Тэгээд өнөөдөр өглөө байраа сольсон. Одоо бол 3 4 ортой өрөөнд орцсон. Илүү л сайхан тухтай байна уу. Буудлын хувьд л зочдуудлын хувьд барьж байгаа байрны хувьд бол ярих юм алга. За сайн байцгаана уу? Жем хужирт компани маань одоо HASHHIRAAN нэртэй реалити шоунд өөрсдийн хужирт
брэнд бүтээгдэхүүнээр оролцож байгаа. Тэгээд манай бүтээгдэхүүний сурчлагыг хийхээр 3B болон Фонтанка багууд суглаанд таарсан байгаа. Тэгээд миний бодлоор маш одоо яг 2 сайн баг таарсан. Тэгэхээр бидний хувьд бол нэлээд хүлээлттэй явж байгаа. Тэгээд одоо л яг 48 цаг өнгөрцөн байна. Бас багууд маань өөртөө зохиолыг гаргаад зураг авалтанд орцсон гэд мэдэгдэжсэн, хэлжсэн. Тэгээд бид эхний уулзалтаа бол хийсэн. Тэгээ яг бүтээгдэхүүнийхэн талаар, брендийн талаар нэлээд сайн ойлголтыг өгсөн. Тэгээд одоо 1 хоног буюу одоо 24 цаг үлдсэн байгаа. Тэгээд ямар хөө байгаа бол гэж бидний зүгээс нэлээд хүлээлттэй байна. Тэгээд тэр одоо яг завсараас бид нар өөртөөс очиж уулзах бах. Тийм уулзалтаас хийх бах гэж бодож байна. Тэгээд манай яг хужирт бүтээгдэхүүн өөрөө дан ганц одоо нэг хуванцар савлгаатаас гадна шилэн савлгаатай үйлдвэрлэгдэж байгаа. Тэгээд шилэн савлгаа маань 2013 оноос хойш одоо нэвтэрсэн. Яг одоо хужирт суманд үйлдвэрлэж байгаа эко үйлдвэрт маань яг бүрэн автоматын одоо шинэ одоо үйлдвэрийн тогт хөрөмжөөр одоо шинжлэгдээд 13 оноос хойш үйлдвэрлэгдэн гарсан байгаа. Тэгэхээр 2 багийн маань аль нэг нь энэ шилэн савлгаатай бүтээгдэхүүнийг маань илүү гоё гаргаасаа гэж бас хүсэж байна бидний зүгээс. Тэгээд яг одоо монголчуудын хэрэглээнд одоо яг энэ шилэн савлгаатай одоо цэвэр усны хэрэглээг нэвтрүүлэхэд бас манай яг оролцож байгаа багууд маань хувь нэмрээ оруулсан шинэлэг тэмхүү зүйлийг гаргаасаа гэж бидний зүгээс хүсэж байгаа. Тэгэхээр яг хужирт байгалийн эрдэс тус маань Улаанбаатар хотоос одоо 390 км-ийн зайд орших Өөрхөнгай аймгийн хужирт суманд одоо яг эко үйлдвэрт үйлдвэрлэгдэн хэрэглэгчдийн гарт хүрдэг байгаа. Тэнцэн савлагдаад тэгээд нааша тээвэрлэлтээр ирээд тэгээд хэрэглэгчдийнхаа гарт ингэж нийлүүлж хүрдэг байгаа. Тэгэхээр яг бүтээгдэхүүнийхэн даваа чанарууд нь бол маш их. Тэгээд бүтээгдэхүүн маань өөрөө одоо агаарын бохирдлого, өрсний бохирдлого, эко орчинд үйлдвэрлэгддэг. Дээрэс нь байгалийн эрдэстэй хамгийн зөв бүтцтэй ус гэж явдаг байгаа. 6 таст буюу хамгийн зөв бүтцтэй. Тэгээд одоо даваа чанаруудыг маань одоо энэ 2 баг маань нэлээд их судалсан байсан. Өөрсдөө ч гэсэн судалсан байсан. Бид нар ч гэсэн мэдээллийг зөндөө өгсөн. Тэгэхээр энэ талаараа бас нэлээд сурчлагын дээрээс гаргаж өгвөл зүгээр ах гэж бас бодож байна. Оролцож байгаа нийт багуудад амжилт хүсье. Тэгээд манай бас хужирт бүтээгдэхүүнийг сурчлагыг хийж байгаа. Одоо энэ реалити шоунд оролцож байгаа 2 багтаа амжилт хүсье. Тэгээд угаасаа гоё юм гарах бах гэж бидний зүгээс найдаж байгаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Монголын амтыг дэлхийд хаан хүнс Импекс. Гэртээ байгаа мэт тав тух UB Suites зочид буудал. Монгол хүн бүр эрүүл байг. Хужирт байгалийн эрдэс тус. Өдөр болгон шин. Houseless Jars, French Style Bakery. Бид тээврээрээ тэргүүн игнэнд алхана. BFC Logistic. За өнөөдрийн дугаар ингээд ийхүү өндөрлөж байна. Ерөнхийдөө залуучууд маань бол бүгдээрээ өөрсдийнхөө хийх чиг үүргийг авсан. Одоо залуучууд маань хичээл үлдсэн. Ингээд нэвтрүүлгийг минь шивдэн үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. #HASHHIRAAN гэсэн пэйж уудсан дээр та бүхэн бас нэгдэж бас сошиал ертөнцөөр бас манай нэвтрүүлэгтэй холбогдох боломжтой. Нэвтрүүлгийн талаарх бол санал хүсэлтийг бил бүхэн чөлөөтэй авч байгаа гэдгийг бас дуулгая. За ингээд манай нэвтрүүлэгтээ бас хамтран ажиллахыг хүсэж байгаа компаниуд байх юм бол нээлттэй шүү гэдгийг бас дахин та бүхэндээ хэлье. Ингээд өнөөдрийн дугаар та бүхэндээ өрлөө. Маргааш бол залуучууд маань хэрхэн одоо гүйцэтгэлийг хийж байгаа бас рекламыг хэрхэн бүтдэг вэ гэдэг талаар бас та бүхэн үзэх байх гэж бодож байна. Ингээд маргаашийн дугаараар ирээд уулзлаа. Баяртай үзэгчтэй. Сайхан амраарай.